Hi guys, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр Rivals гэдэг тоглоомны хэрхэн shards-уудыг цуглуул jump гэдэг авах вэ гэдгийг заах гэж байна. Хэрвээ Rivals юм уу өөр тоглоомны бичлэгийг үзмээр байвал like болон subscribe дараарай. За, тэгээ бичлэг рүүгээ орцгооё. За, эхнийх нь болохоор энэ play гэдгийн хажууд duels гэдэг л дээ. Гэхдээ тэрний хажууд байгаа энэ leaderboard-ийн ард байгаа. Тэгээ энэ дээр байгаа. Тэгээ харагдахгүй бол та авцсан гэсэн үг. За, дараагийнх нь in weapons гэдэг юм дотор байгаа. Тэгээд хайрцагны ардуур сайн үзээрэй. Уг нь update гарахаас өмнө энэ баруун буланд байсан байхгүй. Тэгээ та хэдийнх энд байгаа. За, дараагийнх нь duels дээр гэсэн чи ямар их гацаж байна вэ? За, ямар гацаад байна, жоохон хүлээч. За, энэ зүгээр л гон шүү дээ. За, дараагийнх нь энэ 2-2 тэгээ 3-3-ын энэ ханан дээр байгаа. Ханны юу гэх юм бэ? Энд байгаа. За, дараагийнх нь болохоор Onyx дээр. За, please Onyx. Yes, first try. За, та хэд ер нь ингээл тойрол явж байхад ер нь олдчихно. За, mouse болохоор ингэж явах бол E-гээ дарж энэ ability-гаа ашиглах. За, энэ хавиар явж байхад олдчихно. Тэр юу вэ? За, юу? А, тэр юм. Энэ одоо энэний гаран дээр байгаа. Нэг shard. Тэгээ ингээд авна. Зөөж, за, тэнд л очих гээд үзье. Ямар ч boost-гүй, за, зүгээр. What? You what? Доош явж болохгүй нь what? За, би зүгээр leave хийлээ. Зүгээр нэг эсрэг нэг тоглохгүйгээр. За, дараагийн map болохоор Crossroads дээр. Тэгээ Crossroads сон please. Аа, за, авцсан. Өө, нүдэх нь авах гэж штэ. За, гэлс таад харуулъя. Шууд энэ дараа. Гүүрээ. No, яваарай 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 яваарай. Одоо яг тэр чулууны ард байгаа. Сая харсан уу guys? Тэгэхэж Crossroads хаймааргүй. За, яг энд байсан шүү. За, дараагийн map болохоор Station. Station бол ерөнхийдөө амархан авахад. За, эхний оролдлогоор шууд авчлаа map. За, одоо шууд энд төрчвөл шууд зүүн тийш явна шүү. За, яг хуу тийшээ гараад хальт харуул. За, ийш явж шууд. Хэрвээ та нар энэ талд төрвөл баруун тийш ингээл явчихна. За, тэнгүүтээ яг энэ модны яг энэ хавьд байгаа. Тэгээд унаал авчина. Тэр нь бол амархан. Энэ хүн зүгээр намайг алчихад зовчих юм уу, зүгээр амиа хорлож. Е miss хийсэн. А, за, оночлоо. За, дараагийн map нь болохоор Docks. Шууд эхний оролдлогоор Docks авчина гэж яах вэ? За, одоо яг Docks map таарна хаа. Яг ингээ хэрэгтэй үед ер нь map нь таардаг байхгүй. За, please Docks. За, зүгээр lobby-н дээр нэгээс нэгээд map авах гээд үзье. За, Docks please. Oh my, you splash, oh my god. За, одоо л зүгээр Docks таарчих. За, одоо зүгээр Docks таарчих л та. За, одоо зүгээр Docks таарахгүй бол болол. За, please Docks. За, энэ өөрөө өгчлөө бас хамт. Yes. Эцэст нь. За, та энэ төрсөн бол шууд баруун чиг үгээд. За, хамхур дараалгүй. За, энэ хавьцаар нь нөгөөх нь болохоор энэ хавьцаа төрдөг санагдаж байна. За, тэнгүүтээ яг энүүгээр ороод, за ёо за гэж энүүгээр ороод гялс энүүгээр гүйгээд гүйгээд тэгэхгүй бол хүн шууд за ийшээ гялс ороод энэ яг саяных дээрсэн шүү. За, яг саяных дээр. Ерөнхийдөө бол энэ цагаан байшин гэж байгаа шууд гүйнэ гэсэн үг. За, гялс энэтэй тулдаа ялч идүү. Яг гоо mouse гүйж гисэн. За, дараагийнх нь болохоор bridge юу гэх юм бэ? За, first try. За, тэнгүүтээ энд ягаан юм байгаа. Нөгөө талд нь нөгөө шар юм байгаа. Тэгээ энэ ягаан юм байгаа биз одоо энд ингээд зүү байгаа баруун жишээ. Тэгээ энэ баруун чиг юм руу авирна. Дээшээ энэ дээшээ нэг цэнхэр юм байгаа. Тэгээд шаарцаа тэгэл сууж энийг барнахаа одоо чих. За нэг өрнө болгочлоо. А энэ нөгөө тал нь энэ хараа шар байгаа биз. Та нөгөө талд нь гарах хэрэгтэй гэсэн. Одоо ийш явна гэсэн. За энийг би гэлс ялаатъя. Тэгэхгүй бол win rate бүр аймар доош уналаа. Easy. За сүүлийнх нь болохоор dog юу лээ? Construction дээр. За тэнгуүдээ тэр цэнхэр шон дээр авирах хэрэгтэй. Шон гэдэг илүү юу лээ. За юу RPG spammer шүү дээ. Тэн дээр яаж авирах вэ? Double jump хийгээд авирч чадах болов. Арай хүрэхгүй байна. Йоо энэ дээр яаж авирах вэ? Хүрдэггүй ерөөсөө. Өө яг унах чинь шүү дээ. Йоо. За энэ дээр яг яаж авирах вэ? Double boost хийгээд ерөөсөө хүрэхгүй. Йоо яг унах чинь шүү дээ. Йоо. Oh what? What? Авирчлаа шүү дээ. За чи одоо яг энэний урд талд байгаа. Та хэд давж харуул. Үгүй байхгүй авцсан л та би. Оо за яг сайн ёо. Урд талд нь байгаа саний. За тэгээд бүгдийг нь та авцсан бол тэгээд unlock хийж болно. Jump pad. За шууд ингээл jump pad авчиж байгаа. Тэгээд өөр олон бичлэг үзмээр байвал like болон subscribe дараарай. Тэгээд баяртай.